За сайн бацгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Ингээд Tiger Jam 2017 тэмцээн тавтай морил. Энэ жил бол төрөө жилийнхтэй ер нь бол их адилхан 110 хүн дуугаа явуулсан байгаа. Тэгээд тэр дуунаас нь болохоор 3 продюсер Tiger Jam-ынхантай нийлээд суугаад 25 хүнийг ерөнхийдөө шүүгээд шалгаруулсан байгаа. Одоо тэр 25 хүнийг биднес үзээд энэ чэнэс артистууд маань болохоор 3-3 хүн сонгож авах хэрэгтэй байгаа. Тэгэхээр бүгдээ үздэгэх үү? За тийм. Тэгвэл бөмбөрчин хитсэн байна. Бөмбөрчин бол зуурч тоглох юм тий. Дуураа палка барьсан юм аа. Кис трубэ. Чин хэдиг минь хайсан болохгүй тэрийм гэж харамсан чин. Үзэн ятаг гарууд YouTube-ээр харасуу чин. Шарын хөтс. Амсгаа авч байгаа юм шиг. Бүгд сух. Хатдаг ч байгаа залуугаа хөтлөг. Ах артистууд үлд олсон юм шиг. Харин чи. Эгөөса нэрийн сонгохгүй. Яг энэ стилтэй бол одоо нэг номер авахгүй бацаануд дундаа. Нэг юу нэг номер байгаа. Тэрэнд нь хуурч болохгүй шүү. Юу мартаа бит тавтай морилхоо. Хөөж гүсэр байгаа л тоо. Ажил жамаг хөдөх юм шиг болохгүй. Бэссэн бүрээс бисүүх юм. Хинхэн хип хоп хамт юм уу та? Тийм байна. Чи тэнгэр лөө нэг юм хатаа. Чиний зүт хаягтаг. Тэн бас нар үгч мандаа. Арсенэг гэж бочсон байдаг шүү дээ. Сүнтэй төстэй. Өгдөгч. Хам юм яриад иймэрхүүд бол нөөх. Харагдахгүй. Юфо юм шүү. Fix. Yeah. I fix him. Итэн. Өөдөө бүхэн би нэг юм бүсгүйтэй хөдлөцөө сэрэд байх юм зүдэндээ. Атач топ дух топ топ гинжирээ нэрээ бүрийж бэрийж. Бол дон санийг хаалаа жоон цаана. Айлгуул гэн тий. Өөрийнх нь зөвсөн дүр. Би басна. Тэгээд заавал яг энэ дуун биш үү? Тийм шүү. Дуун дээр нь ажиллаж шүү. Заавал энэ дуул юм уу? Өөрийнх нь дуунуудаас сонгоно гэдэг. Дуун дээр нь ажиллах шүү. Үгүй ээ. Өөрийнх нь дуунаас шүү. Шинэ дуу хийхгүй юм уу? Шинэ юм хийх гэж байна. Яасан ч болно гэдэг юм шиг. Яасан ч болно. Аа яасан ч болно. Өөрөөх нь байгаа дуугаа аваад ажиллаад. А дээр нь ажиллаад өөр юмор болгож болно шүү. Наадад өөр юу чинь бүх зүйл ямар тань. Тэг ерөөхдөө тийм. Энэ ажил. Кивэл хийжтэй би чамшиг насара баян андрэгч сахир хийжтэй. Жагтаггүй зомдаад кичээ. Хүмүүс энэ цаасны бара гархаара. Ай тамшаага тамшаадаг юу чүтэг юм шиг тамшаадаг гүний итгэдэг. Үгүй нөхөд ажил төрөл дэрвэл төртөөс өвшээдэг чам. Залбол нь цөхөө гинэ. Чи өөрөө. Хатэр дэр мен үсэ. Бүх бүгчиг алахтай. Бэби даа тий. Аа бэби алах. Ямар хинэггүй бэби алах тий. Хамт байнгын хин тагта хим бол хүүшин туша хим бол нэгми хогша хим бол яг сэтэн сони энэ дуулахын жоох юм байна тий. Бош нэг үү сайн болсон юм байна. Тийм ээ. Бим бичиж үзсэн чи. А тийм ээ. Нэгөө баг болчих юм уу? Юу л биш. Жохон Линкен парк нэг юм аа. Яг л тийм. Тийм үү? Яг л. За манайхан 25 артиста бүгдээрэнгийн үзлээ. Тэгээд ерөнхийдөө нэлээд сайн ярилцсны эцэст 9 хүнээ шалгаруллаа. Аа. Шууд уншчихо. За тэгээд шууд нэрийн цохоо. За тэгээ. За хамгийн ихнээсээ Escape хамтлаг. Хоёр дахь нь болохоор Ганг оргил. Гурав дахь нь Золбоо сүхэ. Дөрөвт Архтан. Зургаад нь Шиноби. 7-д болохоро хишгэ. 8-д нь болохоро санга. 9-д нь дефект хамтлаг. А энэ нь болохоро яг дугаарлал бол хамаагүй. Ерөнхийдөө сонгогдсон юм байна.
За энэ бүх хамтлагта баяр хүргэе. Тэгээд маргааш амжилт. Маргааш амжилт хүсье аа. За манай хамгийн ихний оролцогч хишгэ. Бороо гэд нэг дуу байна. Тэгэд бол. За тийм сонсч. Бороо орсон. Бодол дарагцсан. Бороо шивэрсэн. Бодол хөвөрсөн. Өөнийх нь хэлбэр нь бол нөгөө альтернатив дуу чинь тодорхой хөө. Хэн байлэр нэг үнг айсан тийм ээ. Гэхдээ чамдаа бас гоё тийм дуу чөхөх авьяас бол байгаа юм байна. Энийгээ сайн хөгжүүлээрээ. Өөрөөс чинь нэг имид бүтээл гардаг гэсний тийм хандлага олцсон. Тийм. Арай илүү бид нар чиний нэг дуу сонссон. Тэгээд биш илүү юм гарч магадгүй гэж бодсон. Тэгээд яг бодсон шиг бол байж ирсэн. Ихтэй цогцтой болчих чадтын үйл болохоос ч цэцэг ургаж чадтын хувь тавьсан гасаа цогцтой чадтын ирэх цогцонгоос болчих чадтын ихтэй цогцтой болчих чадтын үйл болохоос ч цэцэг ургаж чадтын хувь тавьсан гасаа цогцтой чадтын ирэх цогцонгоос Би чам за бүх хөгнаад боос бүгэн адмайн гар боо нөгөө нэг томроод байсан залуугийн өрөлттэй цариг энэ хар боо би чиний оронд байсан бол тариаггүй чи гин ондоос өөрөөр хараагүй чи ирхүн шиг гар бариаггүй чи харьж чан хичээд хараагүй харин би дээр үйт юм байсан харин чи дээр үйт юм байсан харин би дээр үйт юм байсан харин чи дээр үйт юм байсан би татардаг үйтээ татарсан харин шатардаг үйтээ шатарсан би багтуулдаг үйтээ магтуулсан харин мартагдаг үйтээ мартагдсан би Эрхүн! Ямш би эрхүн үйтнэ тэргүн! Би эрхүн! Биний эрхүн! Ямш би эрхүн үйтнэ тэргүн! Бат! Кул! Энэ бол таалагдлаа. Энэ нэг гоо хип-хоп зүйн хурдан үүлдэгч мас нэг арай нэг өөр стил ямар нэг стил фэст рэп гэдэг. А тий тэр талын юм аа тий. Миний бодлоор нэг яг фэст биш нэг толоо тоглолттой тийх юм хурдан үүлдэж байгаа юм шиг сонсоо. Түүнээс бол яг хэвэн а тийм үү. Та гоё өглөөроо л гоё тоглосон байж. Хаачаа чинь дээд ашигаа. Тий нарийн ширийн тоглолтууд нь амар чимхтэй байна тий. Тий агай сонирхолтой. Мэдрэмжтэй байна тий. Гоё. Гэтэ нэг ч яг тэр хараалттай юм бол байсангүй шүү дээ. Амар дүүд. Навшаг ин навчаа болгоо тэгэл. Эй. Education of BA 2017. Эй. Эй, микрофон. Чек. Зэрэгтэй байна ма fucking career Навсуусан үлдө шиг хату байна арайл Сагаа сарын хоногүй их миний завгүй царай Сайчсан зүйл алга да миний хараа Цаг гүргэлж угны гихгүй бол мяру фитнес Олон түмний цангаг тайлах хинтер тавин бизнес Хүлгийн хуру бүгс дулдаг хүний хайжуу гейгүс Чихин топ чүс гару зүгэ пүс Шинаби гэнг, шинаби гэнг, шинаби шинаби гэнг Хэнэлдээ үгсээ шүшэг цусгүй айнда Ахад хитэн дөө байгаа гэлээ юу нэ? Юу нэ л баг цонгийн хэмжээгээр бол байр баг. Тэгээ Ая бол өөрөө идэг байгаа. X master-аас одоо зүгээр өөрөө чинь.
гэртээ бичээл. Тэгээд ингээд гаргав. Баг бас баг дүүртэй тэгээд тэднээс өөр хүчлээлээ. Тэр байж энэ. За ерөнхийдөө л яг нэг хин нэг дуурайсан ч гэдэг юм нэг тийм юм байхгүй яг л өөрийн гэсэн яг тийм яг тэгж харагдчихна яг л. Мен зүрдэн хагцалт гонэж зүгдар хэрэг байна уу? Сангай хитэн дотой өөрө. Гурван дотоорын хитэн клиптэй сан. Гурван клип. Уу аяа юу гэдэг. Тийм үнэн л бүтэндийн л хамт. Үгэндийн дүнс тийм үнэн хүн хамт үзтэй. Аа. Одоо юу хийв? Одоо би юу ч юм их. Видео мэйк. Видео нэг гоё юм байна шүү. Харин тийм. Бүгд энэ гоё. Дуулт өнгөөр олчаад тэгээд бүсэд нэг талтай. Зөөлхөн бас сонирхол сэтгэл байна л тээ. Бүх тууч ерөнхийдөө нэг юм гоё тээ. Нэг юм. За. Гоё байлаа. Байлаа. За байлаа. Муно. А жоохон зоригтой хүн болоод өөр ороод өгдөө. Өөстэй амар хөтлсөн юм шиг. Танаас шиг зэрэг зэрэггүй гэж. Дахин дараад нэм зүйл хийж болохгүй гэж бодож байна. Чимээгүй утга би нэмэл байна. Ахин араас нь гууч дүүж доож яран гэж бодохгүй байна. Тэгэл одоо ингэ бидэн дээр өөрийн мэдэрдэг юм ертөнцийн оруулах нь миний дур. Хэлэхэд дуусан юм л байна. Хэн нэгэн бүдүүг энэ миний дохор. За ерөөхдөө ойлгомжтой да. Чи хөгжмөө өөрөө хийдэг тий. Хөгжмөө өөрөө тэгэл. Хөгжөл өөрөө. Зүгээр интернетээс татчаа өөрөө ингэж ялна гаргаад хийчихнэ. Өгчэн бол гоё байна. Аюу гоё байна. Өгнүүд ч гэсэн дайчих байна. Зүгээр яг чиний дуулалт аяга жоохон зөвгөө. Төсөөлж байгаа зүйлээ илүү өөрлөгөө жоохон ойртуулад байгаагаар агсан илүү үр дүнтэй болох гэж санагдана тий. Шууд ийм том юу тавьчаад тэрлөгөө нь өөрчлөхгүй байх. За ерөнхийдөө болж байна. Баярлалаа. Дотор талд байх тэр нэгэн хүнийг хүчит шуурга мэт хүстээр сэрэгэж өөрөө олсон зарим нүд самбасас данэж харанхуй жаваныг нэгэлт гэрэл бол амдэр тэмбарта дондор алхаж жаваг мэтэн би арахгүй нөхсө байсан нөмөр чамаг хаядын хэрэггүй бүтэхгүй өгсөр өөрийгөө дүүрэн бол хэнэгний гомдох өгсөр дүүрэн дугаа одоо сөл ахин нэг өдөр амдрах энэ хот ахиж байж чадахгүй тэрхүү дэсэн ахин нэг өдөр амдрах энэ тот ангейж өөрийгөө нэвт ангейж өөрийгөө нэвт шаун зориулж наад дугаас өгөх юм үү? Аа. Бас шаурч гээд тийм. Юу нэг өөр ингэсэн хэлэн дээ баа шаан. За. Наам барээд чинь. Яг энэ зэнтгаа дөрөнд удаа ирсэн. Юу нэгээр ноор моорх тама зөндөө бүү. Яг нэг бэлэн болсон нь яг юм их бол дөрөнд баг. Чи юу хийдгөө? Одоо би сурдаг.
Идрисийн сүм мөнд явдаг уу юу? Тий, анх тэнд нөгөө хөгжим мөгжим таамаар сурч ирсэн. Энэ надад аялахгүй юм. Гармон мөг, гармон бүгд яг багтан дуу шиг байгаа юм. Үгээ өөрөө зөхөдг. Би бол хийж бодсоолаа сая. Үгээ өөр хүнтэй хамтраад ингээд зохиолч хамд илүү бас өөр юм гарч магтгүй л гэж. Шил юм уу? Бүгдийг нь бас өөрөө хийх шаардлага байхгүй ч ер нь болж байгаагаа хийгээд болохгүй байгааг нь хамтарч хийвэл гоё. Илүү сайн урам хүтэлгэр бол. Фиксих ахын бол мэднэ. Ирээдүйдээ сайн амлах гэж бодож байгаа. Тэгээд өнөөдөр бас энэ чи Тайгер Джеймд оролцсон бас та бүхэн бас талархлаа. За ингэ амжилт хүсье. Баярлалаа. Тэмцээнхээс илүү зүгээр нэг юм хамтлагийн тоглолт үзэж байгаа юм шиг. Тэг сайхан байна. Тим сэтгэл. За манайхан одоо ингэ шалгарсан оролцогчдод бүгдээрээ үзлээ. Тэгэхээр одоо артистууд нь оролцогчтойгоо аль оролцогч нэг оролцогч л сонгоно. Тэгээд тэрэн дээрээ та нар өөрсдөө ярилцаад гурван продюсер нь бол зүгээр хойноос нь дэмжсэйг л сууж байна. А сонголтын үед амар жоохон эвгүй болчихлоо л да. Аа одоо тэгэл та гурав тэгэл үзлээ шүү дээ. Би хоёрт тоосон нөгөө залбоогийн залуусэн шүү дээ. Багнуураас нэг найзынгаа багнуртаа гээд ирчихсэн. Энэ залуу надад айгүй таалагдсан. А гитэл гэж тийм. А гитэл. Гитэл би бас эсвэл аа бод. Надаас ер нь аюу та мондөг санагдсан л да. Тэгээд нөгөө характерийн хувьд ч гэсэн надтай нисван саналтай бас таармаар ч юм шиг тий. Тэгэхээр надаа бас нэг номерт бол тэр л бодогдлоо л да. Одоо тий давхцаа давх юм бол. Бусны ядсан юм би гэж. Эс амд үед тоёр бол хипхопчтой дуулж үдсэн хүмүүс шүү дээ. Тий. Утца. Эй саундд бол яг хипхоп артист дээ гэдэг нь яг өөрөө анкейж ахгүй тий. Ай ай ай. Та нар бол зөндөө утсан. За тэр чинь марлзонгоо олон хипхопчтой дуулсан ба. А та бол рок битэд дуулсан. Тий гэсэн. Нэг тэгсэн даа л. Тэр хитэн шиг. Бид нар ч гэсэн яг тэр золбоо дээр бол яг саналтай байна. За тэгэхээр бүгдээрээ одоо золбоос өгөхөд тэр саналаа өгсөн болохоор бид нэс одоо золбоо сүхэ анх юм өгөхдөө хэнийг сонгосон байна вэ гэдэг нь тэргээр л одоо шийдэх хэрэгтэй болчихж байна. Аа тийм чимээгүй байх юм аа бүгд. Төгшөртэй. Манах. Sorry.
Манайх ер нь бол яг хипхоп артисттэй хийе гэвэл яг Ан Кейж болно. Бид хэд ер нь зөвлөн дуудаулдаг болохоор аргатныг сонирхож байна л да. Тэгэхээр нэг асуулт байна л да. Танаар чи нөгөө айгүй тийм позитив дуудаулдаг шүү дээ. Ингээд хүн амар гоё. За. Гэгээлэг тийм мэдрэмж өгдөг. Аргатан ч юм болохоор амар негатив байгаа шүү. Тэгэхээр зүрх. Тан тэгэл Ан Кейж болох юм биш үү? Тий. Ажиллах байхгүй юу та? Энэ хүн чинь өөрөө өгөө зөхөдөг хөгжмөө өйдөг бүх юм өйдөг хүн. За, биш үү зарлчихо. Ерөөсөн. За. За. За, тэгэхээр манай хоёр залбаа сүхэ. Манай өмнө хоёр coin эргүүлэх юм уу? Аргатан A sound. Миний зүгээс санга марлжонго. За, өсөлт шийдэгцэн. За, таамж төсөө бүгдээ. Бүгдэнд нь амжилт хүсье аа. Baby.